Яана өстө баларсаа. Өчигдөр нэг санамсаргүй явж байгаа машины цог хагалцсан байхгүй юу? Тэгсэн чинь намаа шүүхтэр дуудчихжээ. Тэгээ заавал гэрээсээ хүнтэй иргээд яах вэ? Өө инги. Байрныхаа ахнараас гуйж хагаад манай аав гэд худлаа хэлээ орчих гэхээр за бас болохгүй юм байна. Манай байрны ахнар одоо тал нь хүүдэн царайтай. Үлдсэн тал нь бүр хүүдэн царайтай. Өө инги. Энэ орсны жижигэр домжаа ихчээс манай ээж гээд цуг очих гэхээр домжаагаа 85 таа би 15 таа гэдэг чинь 70 таатай намайг тэрүүсэн болох. Яах вэ? Яг нэг юм айсан сандарсан үед нэг тийм хипхоп тууны үг мөг зохиомор санагдаад идэх байхгүй. Жишээлбэл одоо ингэж Яна ямар хэцүү байна? Үнэхээр би айна байна сайна ч юу бах те. Яна за одоо энэ байдлаас гарах ганцхан арга байна. Тэр арга нь юу вэ гэвэл энэ байдлаас гарах ганц арга бодож олох. Юу яриад байна? Яна яах вэ? За гудамжаар явж байгаа хүнээс л гуй та манай аав ээж бодоод орчих гээл. Яна. Байна уу? За бүр балраа явж байна хөөе. За наашаага яарсантаа удаад нөгөө нэг хамаг хаяг нөгөө уцсны дугаар муугаар бүгдийг нь олоод түрээд иржээ хөөе. За тэг. За чи ямар ч гэсэн уцсны дугаар энэ ч хамаагүй. За тэгэхгүй бол би ерөөсө гудамд тонох нь шүү. За. Ерөөсө санаанд 5 дугаар хороолт гэдгээс л өөр юм алах. За тэгээрэй. Сайн байна уу хаа? Сайн байна уу хаа? Хата айл хайж яваа юм уу? Тийм ээ хөөе. Энэ 5 дугаар хороолт гэж яг хаах нь байна хүүхэ? 5 дугаар бол энүүхийн дойрхон би мэдэн шүү. За муу хүний заяа завгт гэж ашгүй нэг юм хажууд нэрээ зогсчихжээ хөө. Чи одоо над руу ингээд нэг хүн уцаар нэг хаяг шүрмэс өгнө. Чи тэгэхээр надад нэг сайхан заагаад өгөхгүй юу хүүхэ? Тэгээ аха би тань тэр айлыг чи олоод өгье заяа. Та харин хариуд нь надад нэг тусуулчихдаггүй. Би ч чадах юм болоо да. Өчигдөр би нэг машины цог хагалцсан юм аа. Тэгсэн чинь намайг шүүхтэр заавал гэрээсээ хүнтэй иргээд. Тэгээ би аав нь байна гэж тацууг орчихдаггүй. Би юу? Тий. За ёстой барахгүй хүм. Ахын тэр шүүх цагтаагийн өмнө очиод ерөөсөө хэд ам ээрч муураад худлаа ярьж чаддгүй маа. Юу яа? Зүгээр л ээж авдаа өнөө уучраа хэлээд дагуулад оч. Ээжигээ аваад очихгүй юу нэг ойлгош. Манай ээж имлэг твцсэн юм аа. Тэгвэл одоо яг аавдаа өнөө уучраа хэл. Харин. За уучлаарай миний дөө. Ах нь мэдсэнгүй асуучлаа хөө. Хүү хаа? Одоо хэр ноцтой хэрэг юм бэ хөө? Айгүй зүгээр. Удахгүй тэнд очиод. Удахгүй аав нэрчтэй за баяртай тэгэл болоо. Тийм ам бах юм уу? За юу яа? За яг би чамд туслах гээд хичээ. За чи надад эргээгээд тэр нэг айл олоход туслаараа. Би бүр юу ч мэдэхгүй яваа шүү хөө. За. Хэллээ да. За. Өнөөдөр чи юутай вэ? Өнөөдөр нэг жижигхэн такаа хэрэг байгаа. За. Харин маргааш өглөө биш нөгөө хээцээ хор. Хээцээ юу вэ? Ягаа нөгөө хадгаламжийн оршоо. Чимэг. Бити тэгж хэлтэй чи. Би ч одоо баян тэр хурд чи би шүүх юм биш үү? Тэгээд юм авч шидэ тархилгаа хагалаад одоо хээцээ гэдэг чи надад хохны зодууд хохно гэж сонсогдож ш. Ёстой гэцүү хурал нэр овоороо юм өргөдөг хоржийлоо гэдэг ч тэгэхэд над руу алнаа гэж шийдэж. Яах юм бэ? Би үнэн юм л хэлж байгаа шүү дээ энэ чинь. Ямар хэцүү юм бэ? Алуу намайг дагаа юу? Өөр юу байгаа вэ? Өөр энэ төр асуудал бий юу байхгүй юу? Ер нь дараа хээгийн хурлыг мэдүүд юм цамд ширээгүй газар хийх хэрэгтэй байна. Хөх болгоны оронд хөөрхөн штэ бөмбөг шидэлцээд хоорондоо. Ойлгосноо? За тэгээд асуудлыг шийдэх юм. Цагтаа байна. За тэр танхай асуудлыг чи шийдэх юм дөө. Хүмүүс оруулаад. За. Эмэгтэй хөөе. Заавал ингэ шүүх цагтаа болох хэрэг байна уу? Энэ байтугай бадэр заван танхаа юмнууд цаагуур чинь зөндөө явж байгаа. Тэдэнтэй одоо ингээд захаасаа хариг тодоо боогод ингээд таваараа байж байна. Ийм бадэр танхаа юмнуудтай одоо шүүх цагтаа болоогүй гэж энэ муу жоо. Одоо ямар сони бэ? Танаа төгч чи миний машины цогыг хагалсан. Би танаар төлөвлөлттэй л төлөвлөн за. Заавал шүүх цагтаа. Та нар яах гээд байна? Та нар хаана байгаагаа мэдчихэв үгүй юу? Энэ чинь Монгол улсын шүүхийн танхим. Уучлаарай. Ямар аашаа юу? Та ийшээ зогс та. Тийм ээ, таныг хэлээд байна. Та нөө хөгчн мөн үү? Мөн байна. Чи нөө хэрэгтэй мөн үү? Аргийн сэнийг авчирсан. Аав нь. Чимээгүй зогсож байна. Монгол улсын шүүх бүрэлдэхүүн ирлээ.
Энэ багяар заваа юм яах гэдэг юм бэ хөөе? Энэ нэг юм чи Харин тодорхой баасан энэ багяар юмнуудаа ийм заваа юмнуудыг энэ төр захиргааны байгууллага руу битгий оруулж бай. Хаашаа янзын заваан танхаа юмнууд одоо тэгээд энэгээр нэг юм хэлсэн. Би танд юу гэж хэллээ? Би нөгөө энэ танхаа юмнуудыг Та байрандаа өдөлгүй зогсчихгүй юу? байрандаа юу? Тэр байрандаа. Тийм ээ, тэр байрандаа. Монгол улсын шүүх бүрэлдэхүүн ирлээ. Ой энэ толгоогоо боосон юм яах би шүүгч байна. Шүүгч байна би. Уучлаарай. Хагархаа толгойтой шүүгч байна гэж ястаа мэдсэнгүй шүү. Хүү юм ичэндээ энэ чинь. Яагаад гоо чи юм? Гүй би одоо Энэгээр хүмүүс хоожгүйгээд энэ төр гал бүшгэж мөшгөлөөд энэ төр гал би ч гэсэн зүхтаад гин чи юу юм бас тэгээд. Хэлсэн ш. Дайдуу. Ойлгомжтой бүх хүмүүс зүгээс нөө. Гэрчээ дуудаах, нөгөө гэрчийг дуудаах. Гэрч нэг надтай таарсан гэрч байлаа ш. Замын цагтаа биш байлаа ш тэр чи. Зүгээр өөрөө сайн дураараа зам зогцуулдаг хүн байлаа ш. Тэр яг оруу. Хөөхий сайн дураараа зогцуулдаг ш. Жинхэнэ хуулийн тоорхоо орж ирж байна да. За, юу болсныг харсан гэсэн тийм ээ? Тэгсэн харсан. Хацуудаа сайхан товч тодорхой ярих хэрэгтэй байна. За би замаа зогсуулж байлаа. За, замаа товчуулсаа. Гэхдээ зүгээр яриагаар энэ нэг чи яагаад юм бэ? Үин. Хой. Хой, чи. За чи ярих юм яриа чи. Уучлаарай яасан бохгүй. Би энэ хүүхний машиныг тавьчихсан. Тэгсэн чи энэ хүүхэд цонхны ганц ердөө л юм болсон. Тэгээд наадгаа хэлдөө чи тэгээд зам мам зогцуулаад машин тэрэг болгоод энэ дээр би ч машин болдго За юм би юу? ормоор байна. За зүгээрээ. Яана нөгөө баасаа авгаа ирлээ одоо яа. За. Зүгээрээ. Юу ээ? Танараа. Хөөе юу? Энэ надгүйгээр юу шүүхөр бодоод байна тамнэ. Уучлаарай та юу хүн бэ? Үу! Их чи нахан зотын холбооны совчин башин гав тийм үү? Язтаа гадуур хуцаар авчихгүй юу? Хөө! Өөрөө над батхан авлаа юу? Ой юу монголчуудаа бүгдээр тэмцээ. Яах? Гаргаач. Яах гэдэг юм бэ? Танар юу вэ? Бүгдээр тэмцээ. Хой! Хүн яаж яваад байгаа юм бэ? Зогцуулаач ээ. Зүгээр яваач ээ. Юу болоод байгаа юм бэ? Хой, туслах. Энэ ингээд толгойн бүтүүлдээд байдаг шүү дээ. Бас их ч явцсан уу? За хизээ та хоёрыг ч дүү хоёр болоо. Таад материал гаргаад. Чиний оюутан юм бол дадлага хийж байгаа юм бол хэлсэн шиг хийгэрээ заа юу. Чи хайшаа юм бий чи. Даваа сүрэн багшийн хэлснээр энэ юу вэ? Гिचээд аваад ирлээ шүү дээ. Хачин бүтлгүй юм над дээр дадлага хийх юм аа. За. Оюутууд овогтой бэлгүүн. Оюутууд гэж юм бэ? Оюутууд гэж. Манай Ээж чинь аав чинь хаав. Энэ та аав нь. Аав нь та? би юу? Тэ? Аав нь мөн үү? Харин Юу харин гэж аав нь мөн үү? аав нь болчих уу? Юу гэсэн үг юм бэ? Болчих уу гэж. Гэхдээ аав нь мөн юм уу та? Одоо энэ хүүхдийн үү? Тэ? Энэ хүүхдийн аав нь одоо бололч болъё. Юу яадаг юм бэ гэж. Гоо та аав нь мөн юм уу? Аав нь үү? Тэ? Одоо бараг л одоо мөн шахуу штэ. Юу яриад байгаа юм бэ? Гэхдээ энэ ингэсэн байж тээ. Оюутууд гэж ээжээрээ угалсан байж тээ. Та хаж энэ яагаад ингэж ээжээрээ угалсан юм бэ? Ээжээр нь Тэ? энэ ингэсэн юм шиг юм чаавас. Нэ ээж нь энэ хүүгээ төрүүлээд тэгээд бөө баяр болоод тэгээд би өөрөөрөө авгалё гэдэг. Ингэсэн юм шиг байгаа юм гэж та хажууд нь байгаагүй юм уу? Та байсан юм уу тэр үед? Тэр үед үү? Тэ? Тэр үед би ер нь байсан штэ. Аав нэмий чинь та мэдээж тэр үед байсан байгаа үстэй. Байсан уу? Би ер нь бол одоо яг энэ хүүхдийг төрж яхад штэ. Тий. Би бол тэгэхэд ер нь хорвоод мэдлсэн байсан шүү. Юу яриад байгаа юм бэ? Гэхдээ та тэр үед байсан юм уу? Хажууд нь байсан юм уу? Хажууд нь уу? Тий. Одоо нэг сумандаад байсан да ер нь бол тэр. Ойрхон байсан шүү. За ойлгомжтой. За асуудал тодорхой байна уу? За ингээд бэлгүүн нь оюутууд өгөхтэй бэлгүүн нь бусдын машины цонхыг хагалж танхаарсан учраас насан туршаагүй учраас 500,000 төгрөгөөр торглоо. Түүний аав гэгдэх хэн билээ та? Тавгсраа.
Тавга шүүхийн танхимд танхаарч шүүгчдээ зүү бус харьцсан учраас 30 хоног баривчлаа. Ой, андуур болчихээ. Би ярья бүгдийг. Давтаадж болон шүүхөр таастыг мэддэгтэй. Ой. Ой, за. За ингээ бод асуудал шийдэх. Шүүгчээ. Танд маш их баярлсан За, шүү зүгээр. заяа. Энийг жоохон ганц цаалах юм байгаамаа. Хэрэггүй. Зүгээр би шодрох шүүсэн. Зүгээр Үгүй болохгүй. Тэгвэл тэр залууд өгч. Хэрэггүй. Чи төлбөрөө өөрөө од мэдв. Хэрэггүй. Тэгвэл ингэх юм уу? Гурлаа өнөөдөр нэг сайхан хоолнд орох юм. Үгүй хэрэггүй. Хоолунд хэрэггүй. Зүгээр болсон. Шударгаар шүүсэн болоо. За, баярлалаа. За зүгээр. Болоо. За дараагийнхаа асуудлыг өнөөдөр яаралтай яриад. Ой. Юм унгаачлаа. Ой, юм унгаачих юм да. Юм унгаачлаа штэ ой. Надад сонсохгүй байгаа юм бах та. Чанга дууддаг юм уу? Юм унгаачлаа. Хэн нэр хачаа өх юм аа? Юм унгаачаа явцдаг. Одоо хуйлд бол одоо олсон гэсэн заалт байхгүй те. Байхгүй шүү. Авчлаа. За, сургалтын дэвтрээ маргааш аваад ирээ. Ойлгосноо. Дүнгээ тавиуд нь штэ аа. Төр ариун байх хэрэгтэй шүү дүүмэн. Намайг дагаа юу. Энэ явдлаас хойш 30 хоногийн дараа Ээж нь чамд юу гэж хэлдэг вүлээ? Юу ч болсон ээжээсээ битгий нууж бай гэдэг. Гэтэл чи намайг 7 хоног эмнэлэг твтээд гараад ирж хаад ийм том хэрэг тарьж хаад. Гэхдээ тэгээд юу ч болоогүй юм шиг ээжээ. Өнөөдөр нөгөө хүний хугацаанд дуусж байгаа. Хоёулаа дуусч авъя гэж хэлэхээсээ миний хөө ичихгүй байна уу? ээжээ таны санааг зовоохгүй. Чи тэгээд надад хэлэхгүй өөр хэд хэлэх юм болж байна. Чи миний төрсөн үр юм байгаа үстэй. Одоо би тэгээд тэр хүнтэй чинь юу гэж уулзах юм? Та сайн сууж юу гэх үү? Хэлэх ч надад удахгүй шүү. Үгүй та гараад ирэхээр нь миний хүүгийн өмнөөс 30 хоног суусанд баярлаа гэдэг ч. Боломжтой бол дараа дахин сууж өгөөрэй. Ер нь тэгээд суугаа сурчихгүй лөө гэдэг. Чи чинь юу яриад байгаа хөөхтэй? Миний хүү ингэж хамаагүй юм ярьж болдгүй юм шүү дээ. Хоёулаа ингэ хэрэгтэй юм шиг байна. Ямар нэгэн бэлэг сэлт бэлдээд тэр хүний сэтгэл санааг засах хэрэгтэй ойлгож байна. Нэрээ тэгэл та. За тэгээ ээж нэг жоохон бэлэг мэлэг бэлдээд хээ заяа. Миний хүү досоод аваад таа. Бити инээж ухтаараа заа юу. Ойлгосноо? Хурдлаарай ээж. Ээж нь одоох. Сайн байна уу хаа? Сайн байна. Манай аав яасан бол? За аав чи баримтлагаа дууссан заа юу. За. Одоо гараад ирнэ хүлээж. За. Сайн байна уу хаа? Яаж сайн бэ? Хаа энэ би танд хоол авчирсан шүү дээ. Наадгарч би одоо яах юм? Удахгүй 30 минут удна гэж 30 хоног баримтлуулж байгаа юм даа чи. Баха. Манай ээж тантай уулзах гээд ирсэн шүү дээ. Би ээжтэй чи юу гэж уулзчихэд вэ? Дуудчих баха. Тэгээд дуудаач. За. Сайн байна уу та? Та нарт оромжилж байна уу намайг? Үгүй сайхан амарсан уу та? Та бүхний буйнаар сайхан амардаа. Уучлаарай. Би нөгөө сандарсандаа буруу зүрх яриад байна л та. Би нөгөө хүүгээ ээж байна. Тэгээ танд баярлсан талархсан сэтгэлдээ илэрхийлэх санаатай нэг багтаа цэцэг аваад ирлээ л дээ. Баярын мэнд. Би ямар засгийн газрын ордноос шагнал даваад гарч ирж байгаа юм шүү дээ. Засан хүмүүжүүлэх газраас яд итлээд гарч ирж байгаа. Одоо ер нь хөдөө гэр орон руугаа яаж буцнаа? Мөнгө төгрөг хувцс хунар юу ч байхгүй. Юурээс ингэж юм билүү? Та манай гэрт нэг 3 хоног сайхан амарч хүүгээтэй танд нэг унаа хуншоод жүгий. Тэгээд Монгол хүмүүс да хүн хэлээрээ мал хөдөөрэй гэдэг үстэй. Та намайг ойлгож байгаа үстэй. Тэгээд ямар нэг би танаа хүүгийн чинь өмнөөс яд итлээд гарсан шүүгээд даварч байгаа юм аа танаа. Тавг сүрээ. Тавга. Тавга шич. Тавга. Чи чинь яаж явах нь вэ? Туза. Би танахыг хайж гот руу орж ирээд.
Чаавса би нөгөө танаа нутгийн амбад хаяга тодорхой бичиж өгөөд явуулсан шүү дээ. Би яарсантай удаа тэр хамаг аягийн чинь оргиод үрээд ирсэн. Чаавса. Тэгээд нэг хүүхдээр заалгуулах гэд тэрэнд дурлах гэсэн чинь намайг барьж аваад ийцэн. Биш Чаавса. Тавга минь чи нөгөө багын замгаараа хэвээрээ тагшивдээ. Хаа хамаагүй хүн туслаад дандаа өөрөө хохирч явдаг. Чи санаж байна уу? Зүгээр л нэг айлын хоёр өхөр мөрлөж байгаа чинь голоор нь цадах гэж гүйж ороод гуяа нэт зүлбэлчихсэн. Тавга. Тэгтээ чи энэ удаад туслах ёстой хүндээ туссан байлээ. Чи миний хүүг өмөрч шүүхийн өмнө дуурсан гэдгийг чинь би дууссан. Бидний чинь танаа үгэл гэж мэдээгүй заяа. Тавга. Миний үгэл байсан ядгаа юу ах гэж бодоод өмөрөөд үг дуурсан чинь намайг барьж аваад ийцэн. Тавга. Энэ хүү чинь чиний хүү шүү дээ. Бас уу? Тийм ээ. Бити ойлаа Тавга. Ир хүн гэдэг чинь ингэж хин хамаагүй хүнд нулимсаа үзүүлж болдог юм шүү дээ. Ир хүний нүднээс ховорхон гардаг юм шүү. Гарсан тэр нулимс нь үнний ганц гэрч байдгийн. Туулаа би хүү та хоёроо зөнтөө хайсан. Тавга. Би чамд ямар их хайртай гэж. Би ч гэсэн та хоёроо зөнтөө их сансан. Би та хоёроо хайртай. Chạm ta đi